Одоо би хашаан дээр гарч үзүүлье. Гэж байгаад ингээд аль номхон талаас гарах ёстой байхгүй юу? Гэхдээ бас болгоомжтой авах хэрэгтэй. Тэгэхгүй бол хашаа цөмөрнө. Энэ үсийг манай ах эгч аав ээж нар намартангаа бэлдсэн. Энэ хашаан дээр байгаа үс. Ёо, яг унах тийш. Тэгээд энэ хашаан дээр байгаа үс. Тэр ар талын хашаан дээр байгаа үснүүдийг энэ хэд өвс намайг хашаан дээр гарсан чинь өвс хайж өгч чинь гэж эндүү бодож намайг дагаж энэ хашаа руу орсон. Би уул нь та нарт тоглодог байсан гэр хатаа үзүүлье гэж бодсон боловч маань эмээгийн хүн ирчихлээ. Гэхдээ гайгүй хаа. Би явж тэр тоглодог байсан гэр хатаа харуулъя за юу. Одоо уул нь 3 болж байгаа л доо. Гэхдээ жоохон нар үүлний цагуур ороод жаахан бүрхэг байна. Би нэг аймар яриад байдаг хүн биш болохоор бичлэг хийхэд жоохон ярих skill дутаж байна. Юу ярих аа мэдэхгүй юм. Харуулч хүмүүсийн бичлэгийг харахаар нэг тийм амархан харагдаад байдаг байхгүй юу? Юм яриад л өөр яваад байгаа юм шиг санагдаад байдаг боловч чи ярихдаа бас юу олж ярих нь чухал юм байна. Энийг өртөө чи барьж авахар дараад. За бас ингээд бүдүүн бүдүүн гэд унадаг шүү. Чат матаар бүдүүн байна, бүдүүн байна гэд муухай муухай орж ирж мэрээд идэв шүү. За хамгийн гол нь өнцөг. Би бол нь 50 51 кг. Нэг бүдүүн биш. Газар л жоохон бүдүүн харагдуулаад байдаг. Тэгээ манай дүү та бүтэн би орол зураг дарахгүй юм чи таныг хүмүүс хараад угаасаа бондгорол гэж харна шүү дээ. Энд өдөр жоохон хийц хүрээд л байж гин. Зун мун байсан бол хийц хүрэхгүй л дээ. Зун бол хонь хариулна, тугал хариулна, цагаан эдээгээ бэлтгэнэ, тогоо шанагаа янзлна. Йоо, би энэ дээр бараг ирээгүй. Хэдэн жил болсон юм. 6 жил мэл болсон байна шүү дээ. Хамгийн сүүлд 11 дугаар ангидаа тоглож байсан. Тэгээд 12-доо ЕШ мэш бэлдэнэ гээд ерөөсөө хөдөө гарч ирээгүй. Одоо харуулъя. Сандраа энэ байхгүй юу? Энэ бол нэг гоё гэр шиг бомгор хэлбэртэй. Бичлэгэн дээр жоохон сонин харагдаад зүгээр хад юм шиг харагдаад байна. Намайг дуудсан уу? Үгүй баха. Тэгээ дүү нартайгаа тоглоно. Ганцаараа би энэ аймар гоё гэр хадыг эзэлснээ. Хөөх юм уу дүү нартай энэ дээгүүр нь тоглол гэж. Тэр мэр хойшоо мойшоо зүгээр салхин дээр тоглож идэг нас. Өөрөө юм тоглож байгаа. Энэ аймар гоё дулаахан за юу. Тоглохоор. Аймар гоё нөмөртэй. Тэгээ энэ манай яг хамар хэсэг гэдэг байхгүй юу? Тэгээ энд миний ор байгаа. Би бүр эндээ хэвтдэг. Яг ингэж суугаад хэвтдэг байхгүй юу? Ингээд хэвтдэг. Гоё байгааз. Тэгээд энэ хоймроор зураг мураг тавьчихнаа. Энэ дээр юм хам тавина. Баахан чулуунуудаар. Тэгээд л энэ хэсэг дээрээ бас хөөрхөн юмнууд тавьчихнаа. Энэ дээр бас хөөрхөн юм хэсэгтэй. Энэ болохоор манай галтайгаа яг энэ хэсэг. Ингээд яа би аймар том болчихжээ. Энэ дээр яг ингэхлээр ингээд түрээд ингээд аймар том болчихсон байх юм. Ингээл юу болохгүй. Энэ манай пэч токо байна. Яг хөөрхөн ингээд байж байдаг. За манай дүү нарын гэр гэх юм бол хөөрхөн юм байлал. Ямар ч нөмөр байхгүй. Зүгээр л хад. Миний гэрэл хамгийн гоё. Энэ дээгүүр тэгээ аргалаад тоглодог байсан. Тэд нар чинь манай чинь таны тоглоомоор тоглоё, таны хүссэн тоглоомоор тоглоё гээд. Тэгээд л надтай тоглохын тулд иймэрхүү юм дээр өрх тоглоо. Бичлэг хийж сураагүй болохоор яг камера алдчихад тэр. Тэгээ яг миний селфиний гар бас жоохон эвдэрхий болохоор ингээ унаад байна. Манай хонь одоо энэ уулаар л яваа. Агаа арай ирээгүй байна. Өвөл хонинд явахаар нэгдүгээрт дайрна, хоёрдугаарт дандаа уулан дундуур, модон дундуур яваад байх болохоор жоохон аймаар. Зун нь бол зүгээр ил харчихдаг байхгүй юу? Уул давлаа очиж хариулж ирээл, уул давлаа очиж хариулж ирээл ингэж явдаг. Өвөл болохоор нөгөө энэ талуудаар өвс байхгүй мод руу л орж өвс идэнэ. Тэгээд манай энэ ч бас чонтой. Чон нохойн хоол болчих шít. Би ми хонинд явбал. Энэ манай нэг дүүгийн гэр. Бид хэд яг тавуулаа дөрвүүлээ тоглодог байсан юм байна. Би, Өсгөө, Хулан, Хөшөх хоёр бид дөрөв. Тэр нөгөө түрүүний харуулсан нөгөө юун дээр лав. Дарсны хашаан дээр аймар олуулаа тоглодог гэсэн. Манай энэ өвөлжөө чинь аймар олон айл байдаг гэсэн аахгүй. Тэгээд олон айлын хүүхдүүдтэй хамт. Энийг давахаар аав ээж хоёрын аав ээж энтрийн үеийнхний тоглодог байсан тоглоом байгаа. Нэг машин цашин байдаг гэсэн. Ингээд хадан машин. Тэр нь яг машин шиг. Тэгэхдээ би тийшээ явахаас айчлаа. Жоохон байхдаа ийм тэжээлийн хурга шиг хариулаа явдаг л байсан л даа. Гэхдээ одоо бол жоохон хариугүй зүрхтэй болчихсон. Жоохон айчнаа шөнө өрөө янз бүрийн зүүд зүүдлээд онолос юм. Би ч манай ах эх нар аавын ээжийн дүү нар аймар том болохоос одоо над шиг байсан үеийнхэнд нь над шиг байхад нь одоо ямар ч тийм жоохон хүүхэд байхгүй байхад нь би гарсан юм шиг л. Тэгээ би аймар эрх байсан гэсэн. Энд нөгөө нэг жоохон сул хайргануудтай унаж мэдэхээр байна. Ядаж байхад миний гутал яг хөлөн дотроо эргээд, үгүй хөл яг гутлан дотроо эргээд байна. Жоохон том байна миний гутал. Оролт зүүх хэмжээний бол хүйтэн биш байгаа. Би зүгээр стил имижээ бодоод оролт зүүчлээ. Одоо ямартай ч энэ хэдэд өвс тавьж өгөх нь гэсэн. Гэхдээ би тавьж өгөхгүй байх. Намайг яг гэрт юм хийж явах хооронд өвсийг тавьж өгч байгаа байхгүй. Өө нээрээ жижигхэн хурга жижигхэн ишигнүүд харуул. Ана миний шиг юм. Тийм үү? Энэ хэд. Энэ сүүлд гарсан хинз ишигнүүд. Guys, лавдаг дээ, тэр пүнз лавдаг надаас хөгшин. Энэ пүнзнүүд бас надаас ахмад хүнзнүүд гэж бодлоо. Аймар сайн барьсан байгаа. Одоо би ямартай ч энд 2 хоног одоо хянаглаад өчигдөр уулзалтаар энэ тэр бол бичлэг сайн хийж чадаагүй. Тэг яг юу ярихаа сайн мэдэхгүй байна л даа. Одоо орлоо. Орж бас хоол хийх хэрэгтэй. Пүнз рүү ороод бууз өргөе. За, пүнз рүү ороод ирлээ. Эндээс нэг юм аваад юунд өгнө. Энийг кожи наашра мэ хөөй наашра. За ямар байгаа. Энийг тавиад хөөй мэ хүн дэлж болохгүй шүү. Бид хоёр жоохон хуйлт юм аа. Тэдний авдранд байж байгаа. Наадхаа юу? Тэгээ ингэ доодохгүй доо. Оруулж байгаа тийм өвчин намдаад хийчихвэл сайн гэдэг юм. Үзье гэж хүмүүсээ өөртөө туршиж. Би сая эмээгийн нөгөө гудсыг нь өнгөлж өгөөд. Хүн ирэхээр дэвсэж унтуулдаг том гуцыг нь өнгөлж өгөөд шинэ өнгө татаад тэгээд тэр дундуураа бас ингэж шөл хийж өгсөн. Шөлнийх нь махыг элдэж татаж хувааж өгсөн. Тэгээ сая цай уучаад манай ээжийн ахынх энэ энд байдаг байхгүй юу? Тэгээд тийшээ орчиж үгэн дурлахаар явж байна. 7 хоног юу ч болохгүй маа. Тэгээ хол замд явдаг болохоор нэг хоног нь замдаа таарчдаг болохоор энд дулаахан байна. Орчоод ирлээ. Ороод гараад ирлээ. Одоо мөнгө өгсөн. Ингэж харагдаж байна. Аргалын уутаа үнэртэж байна. Малчны гэр энд байна. Жоохон бүрхэг байна. Маргааш цаас орно гэсэн. Тэрний нэрийг Баавгай гэдэг. Баавгай жоохон юм. Гэхдээ над руу хуцаагүй. Тэр мочилэгтэй хүн рүү хуцаж байна. Одоо орч хоолоо хийлээ. Юуныхаа юунд орох гэж байгаа юм? Тэмцээнд орох. Тэмцээнд тий. Нөгөө миний нөгөө Өсгөө юу гэж юм? Улам чөлөө өгөхгүй мөхгүй. Энэ дотор мараа хийж өгдөг хонинуудтай. Одоо яаж хийхийг харцгаая. А наа чи юун сайн блэ? Юу? Малын. Яанда? Юунда? Малын дотор хэрэгтэй. Малын тараг хүч сайжруулна. Малын хавар ногооноо туслах тусам ба. Тэр явлаа. Гарч их хоёр хүртлээ. Орж ирж гин. Түрүү чинь ирээд нөгөөхтэй ирчихнэ. Нөгөөх чинь долоож байна. Энэ урд талын хамар дээр би тэд гулгадаг гэсэн аахгүй юу? Жил багийн өдөрлөг болсон юм уу? Бас мөлтөө. Болоогүй үдээ. Багийн өдөрлөг гэж болоогүй үдээ. Болоогүй шүү Болоогүй юм. дээ. Тийм л. Эвэгийн гэр улам бүдгэрэл юм. Юу? Гэрэлч. Харин тий одоо бүр суух гээд байна надад. Одоо болно.